Сайн байцгаана уу 11-р хичээлдээ морил. За үржил хичээл бараг л дууслаа да. Энэ хичээлээр үржлийн садаа улсан юмсын талаар ярья. Үүнийг саарла гэдэг 3 дахь зарцаас сурна. Саарла яагаад үржээгүй вэ? Тэр эхлээд эзнийг хэцүү хүн гэсэн. Тэгэхээр эхний алдаа нь тэрвэр эзнийхээ зан чанарыг мэддэггүй бөгөөд айсан гэж байна. Тэгэхээр эзнийхээ зан чанарыг мэдэхгүй байх байдал нь түүнийг айхад хүргэжээ. Олон хүн яг ингэдэг. Бурхныг дотн мэдэхгүй болохоор айгаад үржүүлж чаддаггүй. Мэдээж бүгдээрээ биш л дээ. Гэхдээ маш олон хүн Бурхныг таньж мэдэх нь ямар чухал болохыг нэгэн түүхээр ярьж өгье. Хэдэн жилийн өмнө би Денверээс Хавай нисч тэнд удирдлагын конференц дээр номлосон юм л да. 8 цаг нисээд усан сангийн дэргэд өрөөгөө бэлэн болохыг хүлээж байтал өөр нэг эмэгтэй бас өрөөгөө хүлээж байж таарлаа. Тэгээд түүнтэй ярилцтал эмэгтэй бас яг тэр зочид буудалд болох өөр нэг конференцэд оролцох гэж байв. Тэр учраас намайг юу хийж явааг сонирхож би ч удирдлагын конференц дээр номлох гэж яваагаа хэлсэн юм аа. Би бол сайн мэдээний үйлчлэгч гэтэл эмэгтэй Бурхны талаар мэддэг боддог юм ярьж гарлаа. Тэгээд л яриад л хэдхэн минутын дотор л би тэр эмэгтэй Бурхныг огт мэддэггүй болохыг би мэдэж авлаа. Нөгөөгч нь яриад л тэгээд ариун сүнснээс юу гэж хэлэхээ асуудал Бурхан санаа өгсөн. Тэгэд яриад дуусахаар нь та усан сангийн цаан сууж байгаа залууг харж байна уу гэлээ. Эмэгтэй харж ин гэлээ. Тэгэхээр нь би тэр залуу цагаан хоолтон махан төрлийн юм огт хэрэгэлдэггүй. Тэр бас сэлэлтээр Олимпт оролцох гэж байгаа. Шүхрээр буух дуртай, ширээний теннис тоглох дуртай, агаарын теннис тоглох, зураг зурах дуртай. Тэр цаана халуун онгоцонд хэвтэж байгаа эмэгтэйг харж гин үү? Харж гин. Тэр бол эхнэр нь нөхрөөсөө 10 дүү. Эмэгтэй гайхширсан янзтай намайг харав. Түүнийг Бурхны талаарх сэтгэл зүрхээ уудалж байхад нь би гэнтхэн сэдвээ өөрчлөөд усан сангийн цаадах залуугийн тухай яриад унав. Гэхдээ сониуч зананд тавьсангүй. Тэгээд тэр та тэр залууг таньдаг юм уу? Хамт конференцэд суух гэж байгаа мүү гэлээ. Үгүй ээ, би түүнтэй хизээч уулзаагүй. Эмэгтэй царай хувраад жаахан айсан янзтай болж ирэв. Намайг хүн тагнаж мөрддөг итгээд юм уу? Эсвэл мөрдөгч гэж бодсон юм шиг байгаа. Та тэгээд танихгүй нэ яаж ийм сайн мэддэг юм бэ? Зовинсан шижгэлсэн царайг нь хараад би шууд л түнд би зүгээр л тэгж итгэж байна гэж хариуллаа. Эмэгтэй над руу харахаар нь би та дөнгөж сая Бурхны талаар итгэж явдаг зүйлсийгээ талаар ярьсан биз дээ. Гэхдээ тэр чинь Бурхны өөрийг нь таньж мэдэрэй гэсэндээ бидэнд өгсөн бичээстэй огт нийцэхгүй байна гэлээ. Та Бурханд итгэдэг итгэлэн зохиосон шиг би ч бас тэр залуугийн талаар итгэдэг юмсаа зохиолоо. Гэхдээ тэр хүний талаар хэлсэн юмс маань худлаа гэдгийг та мэдж байгаа. Яагаад гэвэл би тэр залуутай танилцах цаг гаргаагүй. Миний бодлоор та Есүсийг ховчлон таньж мэдэх цаг гаргаагүй бололтой. Үүний дараа бидний яриа шууд дууссан л да. Эмэгтэй босоод яваад өгсөн. Гэхдээ бидний яриаг тэр хизээч мартахгүй байхаа. Бурхныг хэн болохыг нь ойлгуулсан байхыг хэн мэдлээ. Бурхныг таньж мэдэх урилга хүн бүрт бий. Гэхдээ урилга нь параметртэй ирдэг. Илч Паул Есүстэй тогтоох харилцаа маань эр хүн эцэг эхээ орхиод эхнэртэйгээ нийлэхтэй адилхан гэжээ. Тэрвэр нэг болно гэсэн. Гэхдээ Эфес 5:32 дээр Христ чуулган хоёрыг яг ингэж нэг болно гэсэн байна. Тэгэхээр Бурхан энэ дүрслэлээр дамжуулж өөртөө тогтоох харилцааг эр эм хоёрын гэрлэлт шиг үзхийг зааж өгчээ. Эмэгтэй хүн хурмын даашинцтайгаа чуулганы жигүүрээр тайз руу явах нь маш чухал үйлдэл юм. Тэрвэр 3.9 тэрбум залуус
баяртай гэж хэлж байгаа юм. Тийм ээ. Дэлхийн бүх залууст баяртай гэж хэлж байгаа. Тэгээд энэ ганц эр хүнд байдаг л зүрх амьдралаа өгч байна гэдэг. Яг ийм замаар бид Есүс Христтэй жинхэнэ харилцаа тогтоодог. Ингэж бид бүтээгч дотн таньж мэддэг. Есүсийн үгийг сонсноо. Матай 16: Та нар намайг үнэхээр дагмаар байвал тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа авч намайг даг. Хэн амиа аврахыг хүснэ тэр түүнийг алдна. Харин хэн миний төлөө амиа алдна тэр түүнийг олно. Харин хэн миний төлөө амиа алдна тэр түүнийг олно. Есүсийг таньж мэдэх цорын ганц арга нь амьдралаа өргөх юм аа. Бурхныг таньж мэдэх нь ганц удаагийн үйлдэл биш. Харин өдөр бүр түүний төлөө амьдралаа өргөж, үйлчилж, хайрлах өдөр бүрийн үргэлжилсэн үйл явдал юм. Яг л нөхөр эхнэр хоёр шиг. Тэгэхээр Бурхныг таньж мэдхийн түлхүүрийг мэдмээр байвал энэ нь ариун айдаст оршноо. Сургаалт үгс 1:7 дээр эзнээс эмээхүйн мэдлэгийн эхэн юм гэдэг. Ямар мэдлэгийн? Шинжлэх ухааны мэдлэг, бичээсийн мэдлэг үгүй юм аа. Сургаалт үгс 2:5 дээр Бурхныг дотн таньж мэдхийн эхлэл гэсэн. Хэрв түүнийг мэдхийн төлөө бүх зүрхээрээ хашгирвал, түүнийг эрен хайвал, түүнийг таньж мэдхийн төлөө бичээсийг ухвал эзнээс эмээхүйг ойлгоно. Тэгэд Бурхны мэдлэгийг олноо гэсэн. Өнөөдөр бид Бурхныг дотн таньж мэддэг л гэдэг. Тиймээс би таныг эзнээс эмээхүй гэдэг үгээр айлахыг хүсэхгүй байна. Яагад гэвэл хүмүүс энэ үгийг сонсохороо Бурханаас айх гэж ойлгодог. Тэгэд Бурхан надад айдсын сүнсийг өгөөгүй гэдэг үгүй юм аа. Би ийм айдсын талаар яриаггүй. Эзнээс эмээхүй нь Бурханаас айхыг хэлээгүй. Айдаг хүнтэйгээ дотносох боломжгүй. Айдаг хүнээс айж зугтаж л явна. Мессенжер X-ийг танилцуулж байна. Цоо шинхэн материал, видео сувгийн сан. Джон Бивер, Лиза Биверийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео сургаал, аудио ном, захим ном, богино хэмжээний кино, Библи. Та энэ сан 111 хэл дээр бүх төрлийн хэрэгсэлээр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газар газрын хүн бүрийг дагалдагч болгох материал Messenger X.com руу орох юм уу? IP-г нь татаж авч хэрэглэнэ үү? Тэгэхээр эзнээс эмээхүйн эхний тодорхойлолт нь эзнээс холдохоос айж явах явдал юм. Эзнээс эмээхүйн хүнийг ерөөдөг. Энэ том үг шүү. Юу гэсэн үг вэ? Энэ нь хинээс юунаас илүүтэй Бурхныг л хүндэтгэж дээдлэх явдал юм. Есүсийн мэдэгдлээс бид үүнийг л хардаг. Түүнийг бүхнээс дээгүүр тавих амьдрал маань биднийх биш болжээ. Амьдрал маань түүнийх болсон. Тэгэхээр түүнийг л оройн дээд болговол зүрхнийх нь хүслийг өөрийнхөөсөө илүү үн цэнтэй нанд мэд өвлнө. Тэр цагт л бид түүний хайрладгийг хайрлаж, үзэн яддгийг нь үзэн яднаа. Түүнд чухал нь бидэнд чухал болно. Түүнд чухал бус нь бидэнд чухал бус болно. Энэ бурханлаг айдас нь биднийг бурхантай жинхэнэ харилцаатай байлгах байр сууринд аваачдаг. Мосег болоод Израилийн хүүхдүүдийг харах юм бол тэд Бурхныг залбиралд хариулдгаар нь мэддэг байсан. Тэд Бурхны үйлсийг мэддэг байсан. Тэгвэл Мосе Бурхны замыг мэддэг байсан. Мосе Бурхны хүслийг бүхнээс дээгүүр тавьсан. Тэгэд Бурхныг дотно гэж таньж мэдсэн. Израилийг харах юм бол тэд дандаа Бурхныг дарангуйлагч гэж хардаг байсан. Биднийг өлсгөж алах гэлээлгэн, хүүхдүүдийг маань алах гэлээлгэн, Египтэд хоолтой байж ээлгэн, одоо энэ цөлд биднийг алханлгэн. Тэд Бурхныг дарангуйлагч гэж харсан. 3 дахь зарцагч эзнээ яг ингэж харсан. Тэр эзнийг хэцүү хатуу дарангуйлагч гэсэн. Бурхныг мэдэхгүй хүн түүнийг буруугаар хардаг. Израиль тэр чигээрээ Египтээс чөлөөлөгдсөн. Египт бол энэ дэлхий Египтээс гарна гэдэг дахин төрөх явдал. Тэгэхээр энд аврагдсан боловч Бурхны зан чанарыг огтоос мэдэхгүй баахан хүмүүс байна. Тэд Бурхныг дарангуйлагч гэж харсаар л байсан.
Тэгээд Бурхныг уулан дээр бууж ирэхэд нь хүмүүс зугтсан. Харин Мосе битгий зугт. Бурхан та нарыг нүгэл үйлдэхгүй тулд дотор ч түүнээс эмээх сэтгэл байгаа эсхийг л харахаар бууж ирлээ гэж хэлсэн. Бурхан Мосетэй харилцдаг шигээ дотн харилцааг хүсээд "Хөөе, би та нарыг өөр дөрөө авчираад тахилч нарын хаанчлал язгууртан үндэстэн болгохоор Египтээс гаргаж авчирсан шүү дээ" гэж хэлжээ. Гэтэл хүмүүс ариун эмээхүйг эсэргүүцсэн учраас Бурхныг эсэргүүцсэн. Тэгэхээр та Бурхныг мэдээд цаарлаа шиг дуусмааргүй байвал өөрийгөө няцаах хэрэгтэй. Тиймээс загалмайгаа аваад Есүсийг баяртай зүрхээр дагаж үйлчилж хүслийг нь өөрийнхөө хүслээс дээгүр тавиа. Тэгэхээр үргэлжлүүлье. Саарлагийн 2 дахь алдаа нь ариун бус айдас байсан. Эхнийх нь ариун айдасгүй байсан. 2 дахь нь ариун бус айдас тээж явсан. Жаахан эргэлзүүлмээр байгаа ч харин ч маш утга учиртай зүйл гэдгийг мэдээрээ. Зарц би айсан гэсэн. Тэгэд яасан? Айдас нь түүнийг хөшөөсөн. Бурхныг хайрлах хайрна. Тэгвэл бурханлаг бус айдсаас эсрэг тесрэг байдаг. 1-р Иохан 4:18-ыг үзэх юм бол Иохан дараах мэдэгдлийг хийсэн байгаа. Би Калифорнийн Сан-Диегод байсан үе хэзээч мартахгүй. Тэнд байхдаа маш алдартай нэгэн пасторын хүүн машины ослоор нас барсныг сонсоод цочирдсан юм. Би дөнгөж цуглаанаа дуусгаад өргөндөө ороод гутлаа тайлаад хувцас солиод орондоо орох гэж байлаа. Гэтэл элдв юм бодогдоод болдоггүй. Өөр нэг пасторын хүүн тогонд цохиулаад нас барсан л гин. Бас нэг үйлчлэгчийн хүүн бас нэгэн ослоор нас барчихсан. Өөр бас нэг пасторын хүүн машины ослоор нас барсан. Бас нэг алдартай үйлчлэгч байсан. 3 хүүхэд нь нас барсан. Тэгээд дотроос минь айдас мацаж эхэлсэн. Гэтэл Бурхан гинт дотроос минь ярьсан юм. Тэгээд хүү минь чи надад өгөөгүй зүйл дээр л айдастай байна. Чиний мэдэлд байна гэсэн. Би энэ үгд маш их цочирдож өөрийнхөө хөвгүүдийн талаар бодож эхэлсэн. Би 4 хүүгээ өөрөө эзэмшдэг байжээ. Тэгэд өрөөндөө өсөрч босоод том хүүгийнхээ нэрийг дуудсан. Тэгэд Адисон миний хүү биш гэж хэлсэн. Тэгэд хөвгүүд нэг бүрчлэн нэрээр нь нэрлээд бурхан минь тэд таны хөвгүүд Лизабет хоёр нь ярвуудна. Харин тэд үнэндээ таны хөвгүүд. Гэхдээ диавол чи миний хөвгүүдэд гар хүрэхгүй Есүсийн нэрээр гэж хашгирсан. Тэгэд яасан гэж хөвгүүдээ алдах айдас мөнхөд алга болсон. Тэр цагаас хойш нэгч айгаагүй. Яагаад гэвэл би хөвгүүдээ эзэнт нь буюу бурханд өргөсөн. Төгс хайр айцыг хөөдөг. Хамгийн агуу хайр юу вэ? Амиа зориулдаг хайр. Бид Есүсийн төлөө үнэхээр амиа өргөх үед айдас зайлдаг. Би дахиад хэлье. Хүн загалмайд өргөөгүй амьдралынхаа хэсгийн төлөө айдаг. Илч Паул итгэлийн хүү Тимоттой дотроо байгаа бэлгээ үл хайхарч болохгүй шүү гэсэн. Үл хайхрах гэдэг нь хөнгөн хандах, тэр тухай бодохгүй байх, ойшоохгүй байх гэсэн утгатай. 3 дахь зарц яг л ингэсэн. Гэхдээ тэрвэр эзнээ дарангуйлагч гэж үзсэн. Тэгвэл Тимото бурхныг хайрын аав гэж үздэг байсан ч тэрвэр бэлгээ хайхраагүй байна. Тэгэхээр заавал эзнээ буруугаар хардаг зарцнаар л бэлгээ үл хайхардаг хүмүүсийн ангилалд ордоггүй байна. Бурханд хайртай хүмүүс ч амьдралд нь байгаа бурхны бэлгийг ойшоохгүй байх боломжтой ажээ. Паул Тимотод энэ талаар 2 удаа бичээд бурхны чамд өгсөн бэлэг идвэхгүй байна шүү гэсэн. Бадраах хэрэгтэй. Бадраах гэдэг нь юу гэсэн үг вэ? Галын дүл шиг бадраан асаахын тулд үлээх гэсэн үг. Юугүй аних гэж байгаа галын дүрслэл байна. Тиймээс үлээгээд мод түлээ нэмчихвэл шууд л бадраал явчихна. Бэлэг маань унтарч болох нь байна. Бурхны өгсөн чадвар унтарч болох нь байна. Яагаад айлган сүрдүүлгийн сүнсний улмаас тэр гэж
Паул Тимотед хэлсэн. Энэ талаар айлгын сүрдүүлгийг ялахгүй гэдэг бүхэл бүтэн ном сургалт байгаа учраас би энэ талаар ярихгүй. Айлгын сүрдүүлгийг ялахгүй номыг уншаарай. Заримдаа би номлох гэхээр номлож чадахгүй байх үе байсан. Тэгэд учрыг нь олохгүй, өчигдөр галзуу хүн шиг л баяртай, чөлөөтэй номлож байсан хэрнээ өнөөдөр нэг ч үг хэлж чадахгүй. Энэ юу вэ? Би нүгэл үйлдсэн үү? Үгүй ээ. Үнэн дээр айлгын сүрдүүлгийн сүнсэн дор орж, Бурхан бидэнд айдсан сүнсийг биш, хүч, хайр, амар тайвны сүнсийг өгсөн. Паул үүнийг хэлсэн. Дотор ч байгаа Бурханы бэлгийг бадраа. Бэлгийг тоогоогүй, ажиллахгүй байгаа учраас бадраах хэрэгтэй болжээ. Зарим ч нь Бурханы талаар буруу бодолтой явдаг байж магадгүй ч бас Тимот шиг бэлэг ажилуулахгүй байгаа байж болохоо. Энэ маш чухал шүү. Паул Бурханы бэлгийн нярав шиг нярав байж чадахгүй бол айхөө би өнгөрчээ гэж хэлснийг санаж гин үү? Яагаад гэвэл Бурхан бусдыг өрөөхийн тулд танд бэлэг өгсөн. Тэгэд хэрв та бэлэг дотроо ажиллахгүй бол хүмүүс өрөөгдөхгүй нь байна. Та нэгийг ойлгосон байхаа гэж найдаж байна. Бэлгээ таньж хэрэглэх нь маш чухал. Бурханы зан чанарыг мэдэхгүйгээсээ болоод тэр үү? Эсвэл зүгээр л болохгүй, бүтэхгүй байх гэж айсандаа тэр үү? Ер нь айдсаас болж бэлгээ хайхралгүй амьдарч болохгүй. Олон хүн эхлээчгүй байхдаа айдаг. Айдас бол хулгайч. Бурханы өгсөн бэлгийг хүмүүсээс хулгайлдаг. Би та нарт хайртай. Энэ бэлгийг би та нарт хүүхдүүдэд үнэхээр амжилтанд хүрээсэй гэсэндээ өгсөн аав чинь өгсөн юм шүү. Дараагийн хичээлээр хамгийн гоё юм үзнэ. Бэлэг авьяасыг тэтгдэг зүйлийг үзнэ. За тэгээд уулзъя. Messenger X-ийг танилцуулж байна. Цоо шинэхэн материал, видео сувгийн сан. John Beaver, Liza Beaver-ийн дагалдагч бэлтгэлийн бүрэн дижитал номын сан. Видео сургаал, аудио ном, захим ном, богино хэмжээний кино, Библи. Та энэ сан 111 хэл дээр бүх төрлийн хэрэгсэл дээр үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газрын хүн бүрийг дагалдагч болгох материал Messenger X.com руу орох юм уу? IP-г нь татаж авч хэрэглэнэ үү?